намайг хайлт мөнхт юм бол ингэдэг. Тэр фестивалыг зохион байгуулсан жир нь амар баярлж байгаа. Сүүлийн үед бас карантин гэдэг нөгөө ивент төрч болох байсан. Тэгээд ухаасаа косплей ч юм уу нэг тиймэрхүү хувцсаж ингээд бүр амар ямар санагдаад амар хүлээсэн. Тэгээд өөр хүмүүст гэвэл нөгөө амар гоё хүлээж авсан л да. Тэгэл хам зурга даруулъя гэдэл. Тэгэл би бол хамгийн анх нөгөө аним үздэг гэж яваад яг 14 тавтай да. Тэгээд косплей хийж үзэх юмс ингээд нөгөө тэр үед нөгөө косплейруудыг хараад амар ямар мундаг юм бэ гэж бодоод тэгээд нэг тэгж бодоод нэг 2-3 жил болсон баха. Тэгээд анхнаа косплейг мань найз сухтай хийгээд тэгээд анх хийгээд муулж байгаа ч гэсэн өмөрж байгаа ч гэсэн хүмүүс зөнд ер нь ал бүгдэнд нь баярлж байгаа. Тэгээд би тэг муулж хамаас нэг амар хүн дээр тусгаж аваагүй. Яг хамгийн тэг хүн дээр тусгаж авсан гэвэл нэг манай нэг ах байдаг байхгүй юу. Тэр зүгээр л манай ээж рүү ёо энэ арай биш шүү гэдэргээд яг тэгэлд амар жоохон сонирн болсон. Цаашдаа фото модель болох талаар ч юм уу тийм бодол байдаг уу? Ёо би одоохондоо нэг амар туранхай бодоо байхгүй юу. Сүулт нэг жоохон тархлуулах терэмэр ч юм уу нэг тиймэрхүү хийлгэсэн. Тэгээд жоохон ингээд 60 кг болоод бие гоё болох ч бол тэгээд сонирхол бол байгаа. Аль болох өөр мэрэгчлийг дахин сонгоод Монгол шиг өөр улсад сурах сонирхолтой байгаа. Ер нь юу дуртайгаа өмсөод тэгээд яваарай. Тэр хүмүүсийн муулах бол тэгээд амар инээттэй санагдсан.